Шинэ хуучин хөрөг байна. За. Юу энэ баг модны хийдийн жинхэнэ нэр нь юу? Баг модны хийд. Үгүй. Тэр нөгөө юу Дачооны хийд энэ гэдэг шиг тийм нэр байсан. Байхгүй. Аа? Цогчин нь юу байсан? А цогчин дугуйлан гэж байсан. Үгүй юу цогчин дугуйных нь бурхан сүтэн нь юу байсан? Оо гомбос. А гомбос. Гомбо гомбос. А гомбос. Гомбо Балдан там. Балдан там. Гурван сахиус байсан. Гомбо Балдан там. Улаан сахиус гэж. Жамсран. Тэгээ ядама. Ядма. Тэгээ яд одоо ядама тий ядмуудыг ядмуудыг л хэлэх юм даа. Тий ядмуудыг л хэлнэ. Би тэр баг модын хонгор. Манай гурван үеийн байсан улс байхгүй. Оо за. Гурван үеийн улс. За. Аа зүгээр. Гомбо хийд юм байна л даа бараг. Тий. Балдан тамаас. Балдан там. Одоо баг модоор урвуу юу? Баг модоор их тэр ийш гарсан. Энд нэг хэдэн тоорой байдгийг. За. Ийшээ нь. За энэ баруун өмнө босгон хэдэн мод байлгаа дээ. Мэдэхгүй тэр завсартад байдаг шүү. Завсарт. За. Завсарт байдаг. Тэгээ тэр лүү тэр явж үзэж. Эмхчин доороо ерөөсөө олддоггүй энд нэг хэд байгаа шээ. За. Эр мод эм мод гэж байна. За тийм бохоо. Тийм тэгээд тэр эр мод эм модынх нь тэр эр мод нь олдоод эм мод нь олдохгүй байгаа. Тэгээд тэгсэн чинь энд нэг хэд ширхэг байгаа. Тэр нэг салаа ажиллагаар байгаа. Тий. Тий нэг салаа ажиллагаар байгаа. Тий. За бас энэ одоо нөгөө юу н өлсөж эхэлж байна л даа эднээс. Тэгвэл тэжээврүүд юм чи. Өө тийм юм. Тэжээврүүд юм их байхгүй тэжээвэр. Хүн бараадаа. Тэгээд нөгөө юуны нөгөө тэжээвэр чи нөгөө наа хуучин жан гэж байсан юм даа. Аа. Ойрог нэг юм даа тийм. Тий. Тэгээд тогооны юу хөө долоогоор нуруу. Төлөгч нь одоо тэгээд тийм л байсан юм даа. Нэг хард.